Өнөөдөр жаргалтай үрсэм нь баярын өдөр. Энд тэндгүй инээд баясал дуу хууранд өмссөн өдрөө. Инээд баярын өдрөөр хүүхдүүд та нартаа үе тэнгийн авьяаслаг найзын чинь уран бүтээлээс эргэн дурсахуй нөтрүүлгээрээ мэдчилгээ дамжуулж байна. Төмөрийн Амина. Энэ нэр түүний дуусан дуу тогсон кино та нар андахгүй мэднэ. Харин өнөөдөр урлагтай амьдралаа холбосон талаар нь түүнтэй дурсан ярилцлаа. За сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ. Та бүхэндээ их хүрсэн баярын халуун мэндийг хэлэвшүүлье. Намайг Төмөрийн Амина гэдэг. Одоо би 14 настай, сая 14 хүрсэн. Гэртээ аав ээж хоёр ахынхаа хамт амьдардаг. Би 17-р сургуулийн 6Б ангид сурдаг. Энэ сонгодог урлаг гэдэг агуу зүйл. Энэ агуу сонгодог урлаг хөгжим энэ Beatles, Smokey, Queen, ABBA хамтлагийн дуунуудыг сонссноор надад урлагийн энэ хөгжмийн мэдрэмж миний толгойд сууж ер нь урлагтай холбогдсон доо. Ер нь ээж маань ярьдгийн ээж маань бас багада дуулдаг байсан. Аав маань бол нарийн дуу чи. Тэгээд би ч ер нь тэгж урлагтай холбогдоод тэгээд ер нь нэгдүгээр ангиас дуулж эхэлсэн дээ. Тэгээ бас миний ээж аав гэр бүлийнхэн маань намайг их дэмжиж тулгуур болсон. Би анх нэгдүгээр ангидаа Монголын үндэсний телевизийн Хатан бүүвэ гэдэг уран сайхны кинонд 8 цэцэг охины дүрд гол дүрдэн тоглоод киноныхоо
дүрийн дууг өөрөө дуулсан юм аа. Тэгээд кинон тоглоод дууга дуулснаас хойш би хөгжмийн зохиолч Самбогийн Баатар Сүхбайтай танилцаж, одоо Баатар ахаасаа олон дуунууд авч хамтарч уран бүтээл төрвэд. Тэгээд л ер нь уран бүтээлийнхэн гараа гихэлж зургатаар гарч та бүхэнтэй ойр дотн болсон. Тэр үед би 30 минутын яг миний өөрийн маань дуунуудаар хийсэн нэвтрүүлэг хийлгэж байсан. Өөрийн маань одоо анхны гэж хэлж болохоор уран бүтээлүүдээ ер нь тэнд гаргасан да. Манай дуучид хамтлаг уран бүтээлчид өнөөдөр хөдөө орон нутгийн үзэг сонсогчдод өөрсдийн тоглолтоо тэр болгон хүргэж чадахгүй байгаа билээ. Харин Амина эх орныхон өнцөг улам бүртгүүлч ихэнх аймаг сумдаар аялан тоглосон байна. Энийн сайн уран бүтээлч болохын эхлэл авьяас хөдөлмөрийг хослуулах сэтгэлийн эрч хүчийг харуулж байна. Хамгийн гол нь би Монгол орноо тойроод өөрийнхөө бие даасан уран бүтээлийнхээ цингүүнийг аялан тоглолтоор Монгол орноо тойроод хийсэн. Одоо 18 аймаг 60 гаруй сумуудаар явж өөрийнхөө бие даасан уран бүтээлийнхээ тоглолтыг хийсэн байна. Дурус хэтэрхэн, тэмцэн түүгар сэн бахрэн
Би Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хөгжмийн зохиолч Самбуугийн Баатар Сүхахтай мөн өргөө хамтлагийн ахлагч хөгжмийн зохиолч болоож ахтай мөн яруу найрагч Баян Далай ахтай гэд олон уран бүтээлчдтэй нэртэй уран бүтээлчдтэй хамтарч ажилладаг. Би дуучин болох нь болно. Тэгээ би одоо нэгэн тал нор банзадгаа шиг хүчтэй уртын дөөг тийм сайхан дуулж чадахгүй штэ ойлгомжтой. Тэгэхээр би эстрад урлагаа хөөгөө ч юм уу одоо Уитни Хьюстон шиг ч юм уу тийм хүчтэй хоолойтой бас тэгээд их өвөрмөс дуучин болно гэж бодож ин дуулаа тажиугаар нь бүжгэлдэг. Тэгэл ер нь төгс цогс бүрдсэн. Тийм дуучин болно. Авас өнөөдөр та бүхэндээ нэгэн зүйлийг нэмж хэлгээд өнөөдөр бол миний хамгаа сайд ээж юм маань төрсэн өдөр юм байгаамаа. Тэгээд Энэхүү зашааныг ашиглаад хамгаас хайртай ээжтэй охин чинь маш их хайртай шүү гэд мөн үргэлжийн мөнхөд таньдаа маш их баярлаж талархаж явдгаа гэд төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Авиас билгээ баг наснасаа нээж түүний амьдралын чиг зорилго хүсэл тэмүүлэлээ болгоно гэдэг сайхан. Амина би дуучин болно гэж итгэлтэй хэлэнлээ. Түүнд тийм авиас чадвар итгэл зүтгэл бий. Амьдрал уран бүтээлийн чин замд амжилт хүсье Амина.